Агчийн дэтгүр дэтгэмжийн тухай хууль нэмэлт өөрчлөлт оруулах тухай хуулийн төслийг дэмжиж байна. Ер нь улс орны нүүр царай бол цэрэг арим түүний одоо баат суур байх ёстой. Тэгэд өнг зүс нүүр царай гэдэг ярихлаар асуудал юун дээр явж байгаа хэлээр эдийн засаг хөрөнгө оруулалт дээр л очдөг. Энэ бол хувь хүнээс ахуулаад бүх албан байгууллагуудын одоо өнг хүч сүр хүчүүл явж явж эдийн засаг дээр байх. Эдийн засаг тусмаа хувь хүн хүмүүсийн чадвах, аргарын чадвар сайн байж иж ажил төрөлдөө өтөхтэй даа ялангуяа батлагаан баалах тусгай албыг хийж байгаа хүмүүс бол цаг наргүй ажилдаг, хизээч үүрэг авахд бэлэн байдаг, ард иргэдийн төлөө одоо усан бороо, засан шуурга, агам халуун бүхий л нөхцөлд ингэж ажилдаг хүмүүс. Энийг тэр болгон мэддэггүй. Баяр ёслолын үеэр сайхан говцтой, жоромт говцтой чал нь хараад цэргийн хүн энэ тусгай алуу хийдэг хүмүүс л гоё гэж харддаг өхөөсөр тэрний даан дандаа ам ирсэн үйлдэлүүд рүү ордог гэсэн ийм зүйлийг бол тэр болгон хүмүүс мэддэггүй. Гэтэл хууны одоо байгууллагын улс орны сүрөгчлөл явж явж эдийн засаг. Монгол орны эдийн засаг хитүү байгаа ч гэсэн сүүлийн одоо жилүүдэд төсвийн цар хүрээ нэмэгдэж байгаа, эдийн засгийн чадах бас нэмэгдэж байгаа. Яг энийг дагаж цалин хөлс нэмэхгүй байгаа. За сүүлийн жилүүд бол зөв энгийн нөхцөл байдлыг л инфляцийн түвшинтэй уялдуулж эхэлсэн нэг үг оржээд тэр нь инфляцийнхаа түвшинтэй уялдаж чадахгүй байгаа. Тийм учраас би энэ одоо баталгаа болох байгууллага дотоодын зэрэг тагнуул эдгээр зүйлээ бол одоо анхаарах хэрэгтэй. За зөвхөн одоо энэ зэрэгчгэлгүй багц суурийн одоо онцгой анхаармаар байгаа юм да. Ер нь одоо зөвшөлт өчнээ анги халууруд гэж хуучин одоо бидний хүүхэд байхад ер нь одоо цэргийн анги дээр очих, цэргийн ангигээр ороод гарна гэдэг бол бас нэр төрийн хэрэг байсан. Тэгтэл энэ чинь олон жилийн явцад одоо хэлийн заставуудаар явах, отрядуудаар явах, аймагуд дээр байгаа барилгын бусад одоо үүрэг гүйцэтгэж байгаа анги салбар дээр очих бол нийтлэг байшин барилга нь мууцсан, баат суур нь одоо ерөнхийдөө ингээд хөвгшрэлт орцсон ийм зүйлүүд байдаг. Тэгэхээр энийг цаашаа авч явах хүмүүс нэхний ээлжинд хамгийн авч болох асуудал нь бол түүнд ажиллаж байгаа албан арга хүмүүс байж байгаа. Тэгэхээр энийг урам зоригтой болгох тэр одоо том хэмжээний хөрөнгө оруулалтуудыг улс орон нэгэнд хийж чадахгүй болох, тэрийг шатчатанд нь авч явах энэ одоо шатчатны хүмүүсээ бас урам зоригох, тэтгэвэр тэтгэмжийн нэмэх, цалин хөлсийн нэмэх, урамшлын нэмэх энэ байдлаар одоо төр халамж нөхцлөө үзүүлэх нь зөвөө гэж ингэж үзэж байгаа. Энэ чагуулгаараа цаашид бас эргээд энэ хүмүүсээс батлан хамгаалах, инхийг сахиулах, Монгол улсын одоо нэр хүндийг олон улсад одоо гаргах, дэлхийн нийтэд гаргах тэр хэмжээгээр одоо нэгдсэн үндэсний байгууллага бусад одоо улс орнуудын хэмжээнд энэ батлан хамгаалах сүрхчийг дээшлүүлэх одоо нөхцөлийг буцаад таахнаас ард түмэн төрүүл нэх ёстой л гэсэн ийм байр суурьтай байгаа. Тэгвэл нэгэн зүгээр авдаг, зүгээр одоо халамж хүртдэг ийм одоо систем рүү л орж болохгүй. Ер нь зүгээр би энэ халамжинд бол дурггүй. Ер нь Монгол улсын хөгжихгүй байгаа нөхцөл байдал бол ерөөсөө халамжийн улс болсонтой холбоотой. А тэгвэл би энэ орж ирж байгаа энэ цэргийн албан хаагчийн итгэл итгэм цалин өөрчлөлт гэхэлг бол би халамж нэмэгдэл гэж харахгүй байна. Ягаад гэвэл өнөөдрийн хийж байгаа хийх ажлуудад тусгай алуу гүйцэтгэж байгаа хүмүүсийг бол одоо энэ цаг үед нь урам зоригын сэргээх цаашд хийх ажлынхан суур болох ёстой гэж ингэж үзэж байгаа маа. Тийм учраас энэ хуулийг бол үзэл баримтлалын хамт дэмжиж цаашаа одоо батлах нь зүйтэй гэсэн ийм санал бодолтой байна. Баярлалаа.